Модон сэлэм энэгээр ингээ ногоон модон сэлэм хийсэн. Тэгээ мөн сэлэм хийсэн гэсэн энэгээр ингээ алт малтаа буцсан. Тэгээ өөр гүт мүт ингээ хар мараа гэсэн гэсэн. Эдгээр та ревю тавтай байна. За, сайн уу, найзуудаа, намайг Итгэл гэдэг. Би 5 настай. Өмнөх дугаартаа бид Баги гэдэг ийм One Piece-ийн фигур хийсэн байгаа. Өнөөдөр бас нэг One Piece-ийн фигур хийх болно. Тэр бол сонцсон. Одоо энэ баатар байгаа ч тий. Тэрийг энэ миний хүн хийсэн бэ. Тэгээ энэ нэг Люфи гэдэг хүүхнийг аварсан юм бэ. Тэгээ янз янзын бичээл байна. Нүд нүд ингээд гурван зураастай байна. Сагал мал аймар юу гэж угаасаа. Дард гүнж сэлэмтэй юм бэ. Нэг сэлмээр гардаг. Тэгээ энэ хүн хийсэн юм уу эсвэл дуурайж байгаа юм уу, би мэдэхгүй байна. Тэгээ ийм юм байна. Тэгээ энэ бичиг нь байна. Бичиг нь ингээд. Энэ бичиг нь ингээд. Энэ бичиг нь ингээд. Энэ тэгээ One Piece гэдэг юм малгай хүмүүс тэгээ энэ харагдсан байхгүй юу? Тэгээ энэ болохгүй шүү, эвдэж болохгүй шүү гэж янз янз юм ирсэн. Монголоор би болохгүй л байхгүй би уншаал. За, ингээд залцгаая. Энэ чинь бүр сүртэй тоом уу шүү дээ. Наач нэ. Сүртэй тоом. Боцон дахиад хайцтай байна. Өнөөдрийн дугаар дээр эвдэхгүй шиг задлаа. Вау! Шанкс маань гараад ирчлээ. Шанкс маань хөл. Би шангаа хол тавьчих. За, ямар ч юм би энийг хийчихье. Тэгээд дараа нь би манай нэг юм. Нэг гар байхгүй. Нэг гараа дэлдүүлсэн. Нэг том халиман тавь. Хүнийг One Piece гэдэг хүнийг аварч байгаа. Үгүй, Люфи гэдэг. シャンクスだってシャンクス腕が。 Хардаа тэр мангас нь гар марын хаацсан, тэгээ энэ гараа ингэ бооцсон. Тэгээ ич идтэй л юм байл. Ийм One Piece-тэй гардаг хүн чинь бага юм ич ид болгодог жимс идээ юм байхгүй. Тэр Люфи гэдэг чинь эцэн жаалхүү гэдэг нэртэй юм билээ. Тэгээд эцэн жимс идээ тийм болсон юм билээ. Гом гомно жимс идсэн билээ. Тэгээд ингээд яг дуухгүй юм байна. Одоо ийм л боллоо. Ачаа. U T. Иймэрхүү л. Ингээд сэлэм барьсан байна. Энэ болохоор сэлэм биш юм, хутгаа гаранд ингээд хийсэн байна. Энэ болохоор ийм өмдтэй нэг өмдөө татсан. Тэгээ дандаа ийм дандаа л тав цэгтэй явж байна. Ямар сонин. Тэгээ ийм үстэй, тэгээ улаан үстэй юм жил ийм бодол молот урагдсан. Гар маань амар хүчтэйгээ судас мутсан гарсан. Гар маань судас мутсан. Зодолдох байлаа. Тэгээд нэг гар нэг энд гэж тэндээс яг нэг сэлэм харж Өнөөдөр бидний шансал хэлээ. Гэт За, өнөөдөр нь иймэрхүү юм хийсэн байгаа. Өмнөх дугаард бол иймэрхүү юм хийсэн байгаа. Өнөөдөр нь үзсэнд баярлалаа. Өө, мартчихлаа. Лайк, subscribe дараарай. Намайг subscribe дарахын өмнө дэмжээрэй. Тэгээд түр баяртай.